Шинэ жилийн баярт хэр дуртай вэ? Нөгөө нэлийн дуртай. Энэ багасаа л энэ дуртай байсан. Тэгээд тэгээд миний төрсөн өдөр болохоор аюу шинэ жилд ойрхон байхгүй юу? Тэгээд төрсөн өдөр болчоод дараа нь шинэ жил болоод Аа, тэгэл ер нь цааш бол ингээл ингээд баярууд авах. Бөөгнөөлөл нэг нийжир тэмдэглэх нь аргагүй байл та. Бэлгээс одоо хасагдсан уу? Хасдаг шүү дээ. Тийм үү? Би чи айл баг шүү дээ. Аа, Юу ч тийм ээ, хасагдах тэгэхээр юм. аргагүй зүг, Хасагдах зүг. боломж байхгүй шүү дээ. Би бол хасагтаад бодож байна. Бараг 5 жил гарan бодож байна. Тийм үү? Тий. Чи шинэ жил болохоор чамд хамгийн түрүүнд юу бодогддог вэ? Гэртээ ганцаараа айдэр. Аа, Угсаа хүн болгоны чи кекэнийг үз дуртай хаа тийм. Аха. Ялангуяа гэртээ ганцаараа нэг гээд. Нэг нь угсаа арай гоё яг элдв ятуу тийм нэмэлт хачиргүй яг гоё болсон болохоор тий. Аха. Тэр нэг айгүй юм гоё. Тэгээ Гринч тэр. Аха. Би Гринчтэй амар Тий. дуртай. Тэр киног ер нь бараг хүн болгон үз дуртай байх шүү тий. Аха. Шинэ жил болгоноор Тий. үздэг тий. Гэтэ энэ жилийн шинэ жилийг чи ямар байгаасаа гэж бодож байна юм? Ямар ч тач нэг арай өвөрмөц гоёор тэмдэглэх үзэндээ. Тэгвэл өмнөх жилүүдийг шиг нэг тийм уйтгалтай жоохон тиймэрхүү өнгөрөхгүй. Ийм байх хэрэгтэй юм шүү тий. Арай содон сонирхолтой. Тийм байдлаар оноо гаргах гэсэн бодолтой байгаа. Чи юу н өвлийн үгэнд итгэдэг үү? Уурлын Өвлийн үгэнд итгэдэг үү? а тэр яг вэ байдгийг гэсэн гэхдээ ихний хичэгдэхгүй. Байдаг шүү дээ. Чи итгэдэг үү? Аа зөв зөв. Авч ирсэн үү? Авч ирсэн. Хэддүр ингэ та? Хэд хэдтэй? Тэгэл ав. 10 жил дээдс авч ил гэсэн. Тэгэл оюутан болоод жоохон тасарсан болохоос Зөв зөв. авсаар л байгаа. Би өвлийн үгэнд итгэдэг. Ивент тэтгэгч Багмар хувьцаат компани өдөрчний эвлэлийн нэгдсэн хороо.